Арим төргийн үзэгчдийн сэдв шийдэл ярилцлагын удаагийн дугаарт улсын их хурлын гишүүн Баяр Сайхантай за хүүхэд хамгааллын асуудлаар ярилцголно. Арим төргий танд. Арим минь төргий. За тэгэхээр өнөөдөр таны санаачилсан хүүхдэд ээлтэй Монгол үндэсний чуулган ордонд боллоо. Тэгэхээр чуулганы үр дүнгээс за мөн чуулган дээр хилцсэн за статистик том мэдээллүүдээс дурдвал. За өнөөдөр Монгол улсад хүүхдийн хүчирхийлэл нэлээн өндөр байгаа. За хүчирхийлэл дотроо Монгол хүүхдүүдийн 3 хүүхд тутмын нэг нь үл хайхрах хүчирхийлэлд байна гэсэн ийм статистик байгаа. Үл хайхрах хүчирхийлэл гэж юу хэлээд юм өгөхлөр эцэг их асра хамгаалагч та хайхрахдаггүй байна, хайрлагдахгүй байна, анзаарахдаггүй байна гэсэн үг. За үүнээс болоод бэлгийн хүчирхийлэл за өшөө хүүхдүүд маань гэр орносоо гэр орныхаа хараа хяналтаас гарах, сургуулаа орхих гэдэг юм уу. За үүнээсээ үүдээд янз бүрийн асуудалд орох. За мөн энэ 3 хүүхд тутмын нэг хүүхд хүчирхийлэлд байна гэдэг чинь Монголын хүүхдийг сая гарна гэж үзэх юм бол бараг 350 мянган хүүхд байгаа. За энэ 350 мянган хүүхдээс 10% нь яг ковидын дараах энэ статистик шүү. Гэртээ зөвхөн өөрийнхөө аз жаргалтай байх гэр орондоо гэмтэж, бэртэж бас хүчирхийлүүлж мөн нас орж ийн гэсэн ийм статистик байгаа. Тэгэхээр бид нар өнөөдрийн энэ хүүхдийн эрхийн асуудал, хүүхд хөгжил хамгааллын асуудал ер нь бол томчууд буюу эцэг эхчүүд бидний үүрэг хариуцлага үнэхээр сул дорой байна гэдгээр ингэж оншилж байгаа. Тэгээ энэ үр хүлэгчдийн чуулганыг яагаад хийхэр болсон бэ гэвэл 1990 оны 5-р сарын 28-ны өдөр Монгол Улс Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн эрхийн конвенцэд нэгдсэн улс орон. За энэ улс орон нэгднээ гэдэг нь юуг илэрхийлж байгаа юм гэхэлэр ерөөсөө Монгол улсын бүх шатанд альва шийдвэр гаргахтаа, альва үйл ажиллагаа явуулахтаа, альва бодлогыг хэрэгжүүлэхдээ энэ нь хүүхдийн эрхийг зөрчиж гинөө, хүүхдэд эерэг нөлөөтэй байноу, сөрөг нөлөөтэй байноу гэдгийг харж тодорхойлж шийдвэр альва бүх шийдвэрийг хүүхдийн эрхийг дээд зэрэгт тавьж хүүхдийн тэр язгуур эрх ашгийг бүр дээд зэрэгт тавиад бүх шийдвэрээ гаргана гэж үүрэг хүлээсэн улс орон баггүй. Тэгэхээр яг өнөөдрийн нөхцөл байдалд Монгол улс оронд маань үйл ажиллагаа явуулж байгаа төрийн болон бизнесийн байгууллагад тэр болгон үнийг хангадаг билүү гэдэг асуудал байгаа. Тэгэхээр хангаж бас төдийлөн чадахгүй байгаа. Тэгэхээр бид нар нэгдүгээр энэ конвенцэд нэгдсэн улс орныхоо хувьд үүргээ биелүүлэх, үнийг эргэж харж биелүүлэх тийм ээ. Хоёрдугаар энэ эцэг эхчүүдийн хариуцлагыг дээшлүүлэхэд нэг сарын нэгнээс батлагдаад мөрдөгдөж байгаа хөдөлмөрийн тухай хуульд хүүхд хамгааллын тухай заалт орсон байгаа. Энэ хуулийг хэрэгжүүлэх энэ хоёр гол ажлыг хийнэ л гэж өнөөдрийн чуулган чууллаа. За энэ чуулган болвол урд өмнөх чуулгануудаас юм уу? Эсвэл үр дүнгүй болдог уулзалт хурлуудаас хамаагүй өөр буюу өнгөрсөн 3-4 сард Монгол Улсын Ерөнхий сайдын ахалтдаг хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн гишүүд салбар болгондоо энэ хоёр зүйл залтыг ажлыг хэрэгжүүлнэ гэж салбар болгондоо хилцүүлгээ хийгээд өнөөдөр нэгдэж ингэж хүүхдийн өмнө амлалтаа өгч байгаа ийм чуулган байна. Тэгэхээр урд өмнө бол яг ийм үндэсний хэмжээнд яг хүүхдийн өмнө амлалтаа өгөөд ажлаа ингэж тодорхойлоод ингэж явчихсан бас ажлууд бол цөөхөө гэж харж байгаа. Тэгэхээр жил ирэх тусам хүүхдтэй хамгаалалт зарцуулагдах төсөв нэмэгдээд идэг. Гэтэл нөгөө талаараа нэмэгдэж байгаагийнхаа хэрээр үр дүн гарахгүй байна гэдэг шүүмжлэл дагуулдаг штэ. Тэгэхээр яг энэ дээр гэхэд та бас нийлэн дээр үг хэлэхдээ хэлжсэн. Хүүхдтэй зарцуулагдаж байгаа за энэ төсвийн 45% нь л ер нь яг хүүхдтэй бодит хөрсөн дээр очтгоо гэж. Тэгэхээр яг энэ 45% нь л зарцуулагдаад байна гэдэг нь яг бодит жишээ юу? За мөн ингээд бусад зардлууд нь хаашаа ороод ийн гэсэн үг юм байна. За хэрвээ үзэгчд маань харсан бол эсвэл санаж байгаа бол төрийн төсвийг болсноос хойш энэ 2 жилийн хугацаанд төсөв хилцэх бүрд маань төсвийн гүцэтгэлийн тайлан хилцэх үеэр яг хүүхдийн хамгааллын зардалд энэ төсөвлөгдсөн энэ зарцуулалтын тайланг бол их хурлын гишүүний зүгээс би нэгтгэж байгаа. Тэгэхээр миний энэ хэлсэн энэ бараг 50 шахам хувь нь яг юунд зарцуулагдсан нь мэдэгдэхгүй байна гэдэг бол миний тодорхойлцсон тодорхойлт биш. Нийгмийн бодлогын байнгын хороон дээр гэр бүл хүүхд залуучуудын газраас өгж байгаа тайлан дээр тэгж тусаад байгаа юм. Ийг л би хэлж байгаа гэсэн үг.
Тэгэхээс үүш би бол одоо нэг тодорхойлж хэлж байгаа юм шиг. За яагаад одоо энэ хариуцсан агентлаг яа энэ санхүүжилтийн тайланг төдийлөн сайн гаргаж чадахгүй байна гэдэг асуудлыг би удаа дараа одоо шаарддаг. А тийм ч учраас өнөөдрийн бас энэ чуулганыг хийж байгаа бас гол үндэс нь энэ. За олон улсын байгууллагууд яадаг вэ гэхэлэр хүүхэд зарцуулж байгаа төсвийг $1 гэж үзвэл тийм ээ. $1-оос 90-ээс 92 цент нь бол яг тэр хүүхдэдтэй очисон байх ийм шаардлагыг тавьдаг. За 5-аас 6 одоо цент нь fundraising буюу хөрөнгө босгох одоо олон улсын татвар төлөгчдийн буюу хүмүүнлэгийн үйлсэд нэгдэж байгаа тэр олон улсын иргэдийн мөнгөн дээр одоо энэ нэгц үндэсний байгууллага дэлхийн зүүн гэдэг байгууллагууд тийм ээ одоо Good Neighbors юм уу Save the Children юм уу энэ байгууллагууд чинь одоо тэр хөрөнгө босгох ажлыг хийдэг. Тэгэхээр 5-аас 6 цент энэ төр хөрөнгө босгох ажил зарцуулагддаг. За Монгол улсад энэ захиргааны үйл ажиллагаа эрхэлдэг. Ер нь одоо үйл ажиллагаа явуулж байгаа улс орн болгондоо эрхэлдэг учраас 3-аас 5 цент нь захиргааны зардалтай явуулдаг. Ийм зарчимтай байдаг. За тэгээ яг жилийн тайлан нь яг энэ зарчмаараа л хийгддэг байгаа. Тэгэхээр өнөөдөр яг Монгол улсын хүүхд хөгжил хамгааллын зардалд 2017 онд бид 900 сая төгрөг төсөөлж исэн бол 17 оноос хойш жил болгон энэ одоо төсөв нэмэгдээд 22 оны байдлаар бид 10 тэрбум төгрөгийг төсөөлсөн байж байгаа. За одоо гэр бүл хүүхд залуучуудын газар хөдөлмөр нийгмийн хамгааллын яам одоо юу гэж хийдэж байна гэхээр яг тэр хүчирхэлтэй тэмцдэг тэр хамтарсан багт одоо төсөө итгэмжтэйгээр одоо хуваарлах тийм ээ хүүхэд болгонд одоо тэр хүүхд хөгжил хамгааллын одоо эрхэн зөрчигдөж байгаа хүүхэд болгонд хөгжил хамгааллын зардлаа хүргэж ажиллах одоо кейс боох кейсийн дараа шийдсэн асуудлууд болгон дээр төсөө зарцуулах гэдэг ийм гаргалгааг бол одоо энэ чуулганы үеэр бол гаргаж ирсэн. За ямар ч байсан гэсэн ямар ч бодлого шийдвэр хэрэгжүүлдэг бай. Ерөөсөөл гол зарчим нь юу вэ гэхэлэр хүүхдэд төсөлсөн мөнгөс хин нэгэн одоо дур зоргоороо шамшигдуулахгүй байх л ёстой гэдэг зарчмыг л одоо хатуу баримтлах шаардлагатай байна. Тэгэхээр бас одоо сүүлийн үед ер нь гэр бүлийн тухай хуулийг цогцоор нь шинжлэх хэрэгтэй нэ гэдэг асуудал нийгэмд ихэр хөндөгдөж байна. Ялангуяа гэр бүл салалт ер нь хүүхэд хамгаалалт нэлийн нөлөөлж эхэллээ. Тэгэхээр таны хувьд яг энэ одоо хууль зүйн байнгын ороогоор ч юм уу за яг хууль зүйн дотоод хэргийн яам нас яг энэ дээр анхаарч ажиллаж байгаа юм бэлээ. Тэгэхээр энэ дээр таны хувьд ер нь гэр бүлийн тухай хуулинд хамгийн том заалтууд гэдэг юм уу яг журмыг яг юу гэж авч байна. Тэгэхээр одоо гэр бүлийн хуулийг шинчилсэн найруулгыг одоо яарвчлан батлаад энэ эцэг эхчүүдийг хариуцлахжуулъя гэдэг дээр нийгэм өөрсдөө маш сайн дуугарч штэ. Тэгэхээр биднэрийн ч гэсэн сая одоо энэ 35 мянган хүүхэд гэртээ гэмтэж бэртээд яана гэдгийн цаана хэн хариуцлагагүй нэхэр эцэг эхчүүд маань хариуцлахгүй байгаа. Одооны эцэг эхчүүд маань яагаад хариуцлахгүй байгаа юм бол ер нь Монгол улсын гэр бүл эцэг эхчүүд угаасаа юм хариуцлахгүй байсан юм уу гэл үгүй. Аа бидний өвөг дээдс бидний өвөө юм бидний ээж аав яаж исэн бэ гэхээр ерөөсөө нэг хүүхдийн хүмүүжилд нийтээрээ бүгдээрээ нийгмээрээ санаа тавьж хүүхдийг зөв хүн болгоход анхаардаг байсан. А одоо бол тийм зүйл байхгүй болсон. Бид нар хитрхи их уламжлалт зан заншил өв соёлоо өнгөөдүүлж энэ өв дээдсийнхаа энэ одоо мэрэгэн ухаан тэр мэнцэн арга ухааныг бид нар одоо орхигдуулсан учраас өнөөдөр хүнээрээ хүн хийжсэн тэр одоо бодлого өнөөдөр алдагдчихад байна. А өнөөдрийн эцэг эхчүүдэд ингээд үнэлэлт үнэлт хийгээд үзэхээр 1992-оос 95 оны боловсролын салбарын их завсарлалтын үе гэж нэрлдэг. Энэ одоо 3 жилийн завсарлалтанд нийтдээ одоо тухайн үеийн 40 мянган хүүхэд хэлмэгдсэн байдаг. За яг 90-ад оны үед монголчууд маань одоо зах зээлийн нийгэмд шилжиж за 8 одоо эрхлэхээс гадна амьдралын төлөө, хоол хүнстэй байхын төлөө бид нар одоо шилжилтийн үеийг туулсан ийм улс орон. Энэ үед одоо эцэг эхээсээ орхигдож бас хараа хяналтанд нь төдийлөн бас одоо анхаарагдаж чадаагүй байгаа хүүхдүүд өнөөдрийн 30-аас 45 настай аав ээжүүд болчиход байгаа. За тэгэхээр бид нар энэ залуу аав ээж нарыгаа соён гэгэрүүлэх, тэд нартаа эцэг их байх ухааныг заах, соён гэгэрүүлэх бас ажил бол төрд байна гэсэн үг. Буруудахаасаа илүүтэйгэр тий. А мөн энэ дээр одоо энэ сошиал ертөнцийн харилцаа гэдэг нэмэгдээд эцэг эхчүүд гар утс руугаа илүү анхаарал хандуулж байна. Өөрийнхөө үр хүүхдүүдийг одоо баг анхаарч байна. За үр хүүхдүүд нь ч гэсэн энэ сошиалор хүмүүжээд нь штэ. Сошиал контентор хүмүүжж байна. За Монголын телевизээр одоо бас
хүүхдүүдийн хүмүүжил сөрөг нөлөө үзүүлэх үйлс контентийг бол ямар ч цензуургүйгээр гаргаж ийн тийм ээ. Тэгэхээр энэ асуудлуудыг бид нар цогцоор нь л ингэж харж шийдэх шаардлагатай болчиход байгаа. За гэр бүлийн тухай хуулийг одоо яарвчлан батлуулах нэг шалтгаан нь ерөөсөө энэ хайр сэтгэлээрээ гэр бүл болсон хүмүүс гэр бүл салах тохиолдолд юм уу эсвэл одоо санамсаргүй байдлаар их одоо ураг тээж байгаа тохиолдолд гэдэг юм уу ямар ч тохиолдолд бай энэ дотор одоо хүүхэд байгаа гэдэг талаасаа гэрэлсэн бай гэрлээгүй бай гэрэлж байгаа салсан бай томчууд бид хүүхдийн өмнө хариуцлага хүлээх л шаардлагатай болоод байгаа. Олон жил энэ өргөтлөсөн ээжүүд зарим өргөтлөсөн аавуудад яг бүх одоо хүүхэд хүн болгох үүрэг нь очоод одоо орхиод явсан хүмүүс бол ямар нэгэн хариуцлага ерөөсөө хүлээхгүй байгаа. За нэг талаар хүүхдүүдээ одоо гидс цатглан мөр бүтэн өсгөж болох юм. Гэтэл яг сэтгэлийн шарх нь тэр сэтгэлийн дутууг нь бид нар үнэхээр хүүхдүүдэд ойлгож чадахгүй байгаа. Тухайн хүүхэд юу тулж байгаа юм? Юугаар одоо хизээч нөхөгдөшгүйгээр одоо эмтэрч эмтрээд шархтаад ингээс одоо сэмрээд байгаа юм бэ гэдгийг бол бид нар энийг ерөөсөө тооцохгүй байгаа. Тэгэхээр ийм одоо сэтгэлийн шархтаа хүүхдүүд маань л ирээдүйн Монгол улсыг авч явах бидний дараагийн үе болчоод шүү дээ. Ерөөсөө хэдхэн жилийн дараа. Тэгэхээр хүний амьдралыг би бол бодготоо маш богинохон гэж боддог. Тэр тусмаа хүний одоо албан тушаалын хугацаа бол ерөөсөө маш богинохон байдаг. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд инэхлээр энэ одоо ажил эрхэлж явах үедээ ялангуяа яг энэ чиглэлээр ажиллаж байгаа төрийн байгууллага. За улсын их хурлын одоо гишүүд төрийн төвшөд хууль баталж байгаа тийм ээ. За энэ хуулийг одоо хэрэгжүүлж байгаа засгийн газар ажиллаж байгаа энэ хүмүүс маань яг л одоо энэ цагт л энэ хүүхдүүдийн хамтлаа арга хэмжээ авахгүй бол энэ мянган мянгаараа хэдэн мянгаараа ингээд одоо орж ирж байгаа гимтэж бэртж байгаа өчрхийлэгдэж байгаа сэтгэл санааны ямар нэгэн одоо тогтолтой байгаа хүүхдүүдийн айрмууд одоо араас нь энэ Монгол улсыг авч явах гэж орж ирээд байх ийм л одоо бодит үнэн байна. За энийг бол одоо үндэсний аюулгүй байдал нөлөөлөх хэмжээнд хүртэл энэ асуудал очиж ийн гэхэд энэ нь бол хилсдэггүй гэж бодож байна. Яагаад гэвэл Монгол улсыг ерөөсөө хүн л авч явна шүү дээ. Тэгэхээс биш уул уурхайн салбар хөнгүү байхад одоо уул уурхайн салбар хичнээн хөгжөөд эдийн засаг хичнээн хөгжөөд хөнгүү авах юм бол улс үндэстэн байхгүй шүү дээ тийм ээ. Тэгэд хүүхэд ийм хөгжил хамгааллын асуудал гээд ингээ ярихаар дандаа нэг юм хүчрхийлэл яриад байгаа байхгүй. А би өнөөдрийн ихтгэлдээ юу гэж яриад байна гэхээр хүүхэд хөгжил хамгааллын асуудал бол нарны цэцэрэг мэт маш олон асуудлуудыг бид нар анхаарч одоо энэ асуудлууд дээр анхаарах ёстой гэдэг. Жишээлбэл хүүхдийг ерөөсөө ихэн хөвлөд бүрлдсэн цагаас нь эхлээд төр анхаарах хэрэгтэй. Эцэг эхчүүд хариуцлагатай байх хэрэгтэй. Эрүүл хүүхэд төрүүлэх, за төрүүлсэн хүүхдэд өсгөх сайн зан чанартай иргэн болгон төлөвшүүлэх тийм ээ. За шим тэжээлтэй хоол хүнсээр хангах. За ингээд энэ төрөөс хүүхдэд одоо зориулагдсан тэр сандал, ширээ, им, тариа одоо тэр хоол хүнс форм хувцас хэрэгсэл те юу байдгийн бүгд Монгол улсын буюу олон улсын стандарт чанарыг одоо хангасан байх бөгөөд үүнийгэ гэр бүлийн төвшөндчдэр төрийн байгууллагын бизнесийн байгууллагын төвшөндчдэр хүүхдийг ерөөсөө ингээд нэгдүгээрт тавьж энийгэ чандлан мөртгөл асуудал өндөр Монгол улсын хэмжээнд дутагдаад байгаа юм. Баян аав байдаг штэ. За баян аав хичнээн хөрөнгө мөнгө цуглуулад одоо төлөвшөөгүй хүүхдтэй эд хөрөнгөө даатгаад юу болдгийн үлгэрийг бид нар маш олон одоо кино үлгэр олон зүйлс бодит амьдрал дээр ч хардаг. Тэгэхээр ерөөсөө Монгол улсын хөгжлийн гол бодлого нь хүний хөгж хүнийг хөгжүүлэх гол бодлого байх ёстой бөгөөд бидний араас энэ улс орныг авч явах тэр ирээдүй болсон хүүхдүүдийнхээ төлөвшөл, хүмүүжил тийм ээ тэднийхээ сайн иргэн болох, хүчирхийлэлгүй нийгэм болоход л бид нар номер 1 анхаарах асуудал болчиход байгаа маал гэж хэлдэг. Тэр хүүхдтэй холбоотой мэдээж маш олон асуудал байна. За тухайлбал одоо гэхэд хавдартай хүүхдүүд дандаа хандвар тусламж аваад авахгүй бол одоо хорог өргөж юм л да. Тэгэхээр энэ асуудал нэгдүгээрт бас тулгымцсан асуудал болж байна. Тэгэхээр энэ дээр таны хувьд ер нь цааштай гэдэг юм уу? Яг энэ эрүүл мэндийн байгууллагад за бүр цаашлаад боловсролын тэгш хүртээмжтэй байдал гэдэг ингээд олон тулгымцсан асуудлуудад ер нь ямар санаачлал за мөн хуулийн хүрээнд ер нь ямар арга хэмжээ хэрэгжүүлэх вэ? Тэр одоо хичнээн эмнэлэг бариад барьхан дээр вэ нү эсвэл хүүхдээ төрхөөс нь ихэнх хөвлөд байхаас нь эрүүл байх
энэ бодлого барих шаардлагатай байна уу гэдэг нэг номерын асуудал. За хоёрдугаар сая Монгол улсын ерөнхийлөгч хүнсний аюулгүй байдлын талаар маш одоо онцгой чиглэл өгч ажиллахыг үүрэг болгох чинь тийм ээ. Энэ бол одоо бүр хамгийн чухал асуудал байгаа. Чи юу идэж чинь тэрийг надад үзүүл, би чиний хэн гэдгийг чинь тодорхойлъё гэж одоо Америкийн нэгэн улсын нэг ерөнхийлөгч хэлсэн байдаг. Тэгэхээр өнөөдрийн бидний хүүхдтэд өгж байгаа хоол шимт хичээлээс болж энэ хүүхдийн тархалт өндөр байна. Хүүхдийн өвчлөл өндөр байна гэдгийг бид нар бүр үнэхээр ойлгох хэрэгтэй байгаа юм. Хүүхэд бол зүгээр л нэг хоол идчихэд сав бишээ. Харин хүүхдийн тэр эд эст нь бидний өгж байгаа хоол хүнс яг хүрээд байгаа мó гэдэг дээр бид нар өнөөдөр анхаарах цаг болцсон байна. За хоёрдугаар тийм агарын бохирдлын асуудал байна тийм ээ. Хөрсний бохирдлоос олж хор тавтар үүсэж байна гэж ингэж хэлээд байна. Тэгэхээр монголчууд маань амьдралын зөв чиг хандлагт шилжиж зөв хоол, шимт хичээлтэй хоол идэж энэ агаар орчныхоо энэ хөрс одоо энэ бохирдлыг бууруулах. За ялангуяа энэ Улаанбаатар хотод төвлөрөхгүйгээр хөдөө хотын энэ хөгжлийн ялгаа одоо тэнцвэртэй байж хөдөө орон нутагт бас энэ хүмүүсийнхэн төвлөрлийг тэндэ барих энэ асуудлыг л одоо шийдэхгүй болвол хүүхдийн өвчлөл улам нэмэгдэх ийм хандлагатай болоод байна. За нэгэнт өвчлсөн хүүхдүүдэд яах вэ гэдэг асуудал байна. За энэ дээр бол би эрүүл мэндийн сайд, инх холд сайдд бол бас удаа дараа би ингээд асуулт тавьчихин тий. Салбарын сайд төсөв барьдаг, салбарын сайд бодлого тодорхойлдог. А тэгэхээсвш хүүхэд одоо нэг хүүхэд эндэх юм уу, хүүхэд өвчлөхөд их хурлын эмгтэй гişүүд юу хийгээд байна гэдэг энэ юм хашгараан байдаг тий. Энэ бол одоо бухимдж байгаа одоо ард иргэдийн хашгараан бол байх ёстой. А гэхдээ их хурлын зүгээс хууль эрх зүйн орчин нь одоо ингээд болцсон гэж үзчихвэл тэр төсөв барьж байгаа салбарын бодлого тодорхойлж байгаа сайд нарын үүрэг оролцоо үүнийг хэрэгжүүлж байгаа тэр төрийн захиргааны төв байгууллага яам агентлагуудын үүрэг оролцоо санаачлал энд тод байх хэвээр. Тэгэхээр би сэтгүүлч та бүхнийг бас яг энэ чиглэлээр салбар хариуцсан сайд нартай бодлого хариуцж байгаа хүмүүстэй илүү ингээд бас ярилцж байгаасаа гэж хүсэж байна. А их хурлын гишүүдийн зүгээс бол эрх зүйн ямар орчин шаардлагатай байна тэрийг бол бид нар одоо хууль өөрчлөх гаргах батлахад бол бид бэлэн байна. А ялангуяа сүүлийн одоо 2 жил ковидын үед эрүүл мэндийн салбарт одоо бүх зүйлсээ фронтт гэдэг шиг бид нар төсвөө ингээд хуваарлсан. А гэтэл ягаад магадгүй эрүүл мэндийн сайд а одоо тэр Монголд үнэхээр имжлэгдэж болохгүй тийм хор тавтартай өвчтөө хүүхдүүдийг одоо энэ бид нарт чинь гадаад харилцаа гэж байгаа шүү дээ тийм ээ. Тэр ядаж тэр тухайн очиж байгаа улс орныхоо засгийн газартаа ярьж одоо ядаж ийм тэр хөнгөлөлт үзүүлэх тийм ээ хүнээ одоо ингэж хамгаалах өөрөөсөө Монголдо хийж чадахгүй бол тэнд одоо имжлэгдэх нөхцөл болцоог нь одоо аль болохоор шийдэж өгөх тал дээр ягаад ажиллах болохгүй гэж ягаад зөвхөн төрийн бас байгууллага эсвэл хүмүүнлэгийн үйлс хийдэг эсвэл нэг ард иргэд ингэж хүүхдүүдэд удаа дараа явуулж болох юм бэ ингэсээр байх юм уу гэдэг асуулт бол одоо бидний асуулт ахгүй. Тэгэхээр энэ ажлыг ч гэсэн таслан зогсоочч биднэрт тэр бодлого боловсруулж байгаа одоо хүмүүсийн санаачлагтай, одоо хурдтай, сэтгэлтэй одоо байх ийм одоо бас шаардлага бий болж байна гэсэн. Тэгэхээр хүүхэдийн асуудлыг өнөөдөр нэлээд хөндлөө. Ер нь 5 сард гаргал хүүхдийн асуудал олон нийтийн дунд байдаг л да. Тэгэхээр Юу н жил ирэх тусам л хүүхдүүдийн нөгөө би сая цус дурдсан боловсролын хүртээмжийн асуудал идэг. За хувийн сургууль сурж байгаа хүүхдүүдийн боловсрол нэг өөр, захын гэр оролт сурж байгаа хүүхдүүдийн боловсрол нэг өөр байгаа гэв. Одоо тэр хоёр хүүхдүүд хоорондоо ярилцаж ойлголцоход тодорхой хүнд болчиход юм л та. Шал өөр өөр төвшөнд байгаа гэв. Тэгэхээр энэ асуудлыг юу н цаашид шийдвэрлэхгүй болвол бид одоо ирээдүйд нэг 15 жилийн дараа гэхэд хоорондоо ойлголцохооргүй нэг тийм боловсрол хүчин л болох гэдэг юм л та. Тэгэхээр бид нар үндсэн хуулинда ялгарлан гадуурхагдахгүй байх тий Монгол иргэнийхээ хувьд одоо альва үйлчлэгийг эрх тэгш авах юм эрхтэй. А бид өөрсдөө нэгдсэн үндэсний байгууллагын хэнийг ч орхигдуулахгүй байх гэдэг одоо маш тийм ариун сайхан зорилгын төлөө бас тэмүүлж яваа энэ улс орн баггүй. А хот хөгжлийн ялгааг арилгах нь боловсролыг одоо тэгш олгоно гэдэг байгаа боловч яг үндэ дээ бол хөдөө орон нутаг хот хот дотроо одоо захын дүүрэг таны хэлж байгаагаар хувийн сургуулиудын одоо боловсролын төвшин өнг бид нар маш амархан харж байна энэ нэшин шалгалтаас харагддаг. Тэгэхээр боловсролын одоо салбарыг ингээд ярьсаар яваад хамгийн эцэстээ бид нар яг юу төрдөг вэ гэхлээр багш бэлтгэх тогтолцоо буюу одоо маш сайн арга зүйтэй маш сайн одоо чадвартай багштай байх нь номер 1 асуудал байдаг.
За гэтэл өнөөдөр багш нарын маань одоо цалин нийгмийн асуудал гэлтэй. Нэг асуудал ярахаар ингээл өөр асуудлууд ярьсаар байгаа л бид нар нэг юм ямар нэгэн мухартал төрөөд байгаа биз. За өнөөдөр Мөбис Монгол улсын багшийн сургууль байгуулагдсны Монгол улс энэ улстай багш бэлтгэсний 100 жилийн ой болж байна. За одоо хөгжмийн багш бэлтгэсний 60 жилийн ой тохиож байгаа. За Мөбисийн удирдлагууд багш бэлтгэх тогтолцоондо бид нар одоо гарц гаргалгаа хайж өөрчлөлт шинжилтийг бас хийх одоо ийм зүйл ажиллаа. Боловсрол сошинлхуу спортын байнгын оронд нэг шүүд танилцуулмаар байна гэсэн хүсэлтийг одоо хэдэн хоногийн өмнө ирүүлсэн байгаа. Тэгэхээр ерөөсөө явж явж байгаад бид нар нэгдүгээр чадвартай багштай байх энэ одоо энэ бол бидний боловсрол тэгш олгогдох ийм нэгдүгээр боломж байгаа. За хөгжингүй орнуудад яадаг вэ гэхээр одоо миний сонгогдсон Завхан аймаг бол Монгол улсаас алслагдсан аймагуудын нэг нь болตก. Тэгэхээр алслагдсан аймаг шинэ хот тосгоныг хөгжүүлэхдээ хөгжингүй орнуудад ерөөсөө юуг хамгийн түрүү хийдэг гэхээр хамгийн эхлээд сайн сургуулийг байгуулж тэнд чадвартай багш нараа нийгмийн асуудлыг бүрэн шийдэж оруулдаг. Жишээлбэл орон сууцны асуудал, цалингийн асуудал, за одоо альва өөр одоо тэр асуудлыг шийдэх те тэр бенефит буюу одоо илүү одоо нөгөө нэг хот суурин газар ажиллаж байгаахаас илүү тийм одоо зүйлүүдийг багш нартаа боломжуудыг багш нартаа олгодог. Ингээд боловсрол сайн сургуулаа дагаж тэнд залуучууд ингээ очдог. Гэтэл хөдөө орон нутагт өнөөдөр яг эсэргээрээ байгаа юм. Хот руугаа чанартай боловсрол авахын төлөө яваад ингээ хөдөө орон нутагтаа хүмүүс нь ингээ баг нутгаа сахисан хүмүүс нь ингээ ялгараад үлдчихэж байгаа ийм л дүр зураг байгаа дээ штэ. Тэгэхээр эн дээр одоо би бол үнэхээр санаа зовж явж байгаа. За миний одоо сонгогдсон Завхан аймаг маань хүртэл яг одоо социализм үед бол бид нар бүр оюунлаг гэдгээр алдартай тий ямар л хуваар байна бүр ангаараа бүр тэр жилийнхаа төгсөлтөөр бүтнээрээ ингээд авдаг байсан бол өнөөдөр бас тодорхой хэмжээгээр энэ амжилт маань ухарцсан ингээд явж байгаа. Тэгэхээр ерөөсөөл одоо сайн чадвартай багш нарын л асуудал байгаа даа. Энэ жилийн гол авууштай зүйл нь хөдөлмөрийн тухай хуулинд хүүхд хамгааллын заалт тусгагдлаа. Тэгэхээр энэ мэдээж авууштай. За харин хуулийн заалт харин хэрэгжих процесс дээр ер нь хяналтыг хэн тавих вэ гэдэг асуудал байгаа юм. Тэгээд аж ахуйн нэгжүүдийг яаж уриалах вэ гэдэг юм уу? Яаж идэвхжүүлэх вэ гэдэг процессыг ер нь идэвхжүүлэлтийн тал дээр. Үнэхээр одоо наадах чинь бол яг гол асуулт. Өнөөдөр бид нар салбар болгон ярьчлаа. Монгол улсын ерөнхий сайдын ахалдаг хүүхдийн төлөө үндэсний зөвлөл, аймаг орон нутагт нийслэлийн засаг дарга, аймгийн засаг дарга, сумын засаг дарга нь тухайн орон нутгийнхаа хүүхдийн төлөө зөвлөлийн дарга нар байдаг. За одоо ерөнхий сайдын ахалдаг хүүхдийн төлөө үндэсний зөвлөлд бол бүх яамдын төрийн наримчгийн дарга, дид сайд нар, агентлагийн дарга нар, за шүүх прокурор, цагдаагийн байгууллагын удирдлагууд, олон улсын байгууллага, төрийн бас байгууллагууд ингээд гишүүд нь байдаг. За өнөөдөр энэ хүмүүс маань 9 дүүрэг 21 аймаг бүх яамд агентлагууд мөн Монголын үндэсний худалдаа ажилтныг тайхан бизнесийн байгууллага төлөөлөлд ажил олгогчдын нэгдсэн одоо холбоо гэд бүгдээрээ л одоо өнөөдөр яг ингээд асуудлаа яриад амлалтаа өгчлөө. За амлалт өгөх нэг хэрэг. Тэгээд энэ хэрэгжихгүй байл яах вэ гэдэг асуудал байна. За нэгдсэн үндэсний байгууллагын төрөүний хэлж байгаа миний одоо хүүхдийн эрхийн конвенцэд нэгдсэн улс орныхоо хувьд Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагад 5 жил тутам тайлангаа тавьдаг. Нөгөө конвенцэд нэгдсэн үүргээ биелүүлж ийнү гэдэг тайлангаа тавьдаг. За тэгвэл одоо Монгол улсын засгийн газар улсын хурлаар батлагдсан хуулийг хэрэгжүүлэх нь засгийн газрын үүрэг шүү дээ, тийм ээ. А мөн иргэн аж ахуй нэгж байгууллагуудын үүрэг байгаа. Тэгэхээр энэ зөрчлийн хууль болон хууль хэрэгжихгүй бол ямар үүрэг хариуцлага одоо хүлээх ёстой юм бэ гэдг нь бол хуульд тэтгэлгүй заагдсан байгаа. За энэ ажил дээр хэрэгжилтэн дээр нь хяналт тавиад явах нь одоо энэ хүүхдийн асуудал хариуцсан салбар яам буюу хөдөлмөр нийгмийн хамгааллын яам. Гэр бүл хүүхэд залуучуудын газар илүү хяналтаа тавиад явах юм үргэлжтэй. За тэгэхээр ер нь хууль хэрэгцэн орчин талаасаа ер нь сайжирсаар л байна жил ирэх тусам хөтөө. Тэгэхээр цаашид ер нь хууль хэрэгцэн орчныг илүү сайжруулахад ер нь аль залтуудад замагдгүй яг энэ жилийнх шиг хөдөлмөрийн тухай хуулинд шинэ залт орлоо. Яг ийм боломжтой залтуудыг юу гэж харж байна? За мөн дээрэс нь одоо цахим бас нэлийн хөвчлөлтэй цахим хүчрэх хилтэй холбоотой. Тэгэхээр бид нар ингээл нөө альва одоо ингээд ялангуяа төрийн байгууллагуудын
одоо презентац юм уу мэдээллийг ингээд хавж яхад бол гарт шийдэн дандаа хууль эрх зүйн орчныг боловсруулах болгох гэх нэг юм гарт шийдэл ярьдаг байхгүй. Тэгэхээр би эсэргээрээ юу гэж хэлмээр байна гэхээр мэдээж хууль эрх зүйн орчин боловсруулах нь шаардлагатай. А гэхдээ хууль эрх зүйн орчин боломжийн хүрээнд байхад одоо хэрэгжүүлэлт гэдэг нэг хэрэгжилт гэдэг нэг чухал зүйл байгаад тийм шүү дээ. Тэгэхээр би илүү хэрэгжилтэн дээр нь одоо анхаарал хандуулахыг хүсдэг. А үнэхээр шаардлагатай бол хууль батлах нь шаардлагатай тийм ээ. А одоо 43-ын 3 дахь зүйл залтыг хөдөлмөрийн тухай хувьд би өөрөө одоо санаачлаад ингээд энэ зүйл залтыг батлуулсан хүний хувьд одоо би хэрэгжилтэн дээр нь анхаарад ингээд яваад яана гэсэн үг байхгүй. А мэдээж одоо нийгмийн ажлын тухай хууль яг энэ хүчирхийлттэй одоо бүр яг улаан нүрээрээ тулдаг энэ хүмүүсийн одоо эрх зүйн орчин ерөөсөө бүртээгүй байж байгаа. Тэгэхээр нийгмийн ажлын тухай хуулийг өргөн барихаар бэлтгэж байна. За таны сая хэлсэн захин орчинд хүүхдийн эрхийг хамгаалах тухай хуулийг энийг бие даасан хуулиар хүчингүй орнууд одоо батлаад эхэлсэн. Хамгийн сүүлд одоо Филиппин улс баталчлаа штэ. Яагаад гэвэл тэртээ тэргүй хүн төрлөختөн хоёр ертөнцид зэрэгцэн амьдарч байна. Бид нар хүний нийгмийн харилцааныхаа хуулийг бид нар эрх зүйн одоо орчныг сайжруулах хүний одоо хүн хоорондын харилцааны тал дээр одоо хүртэл бид нар хөгжөөд явж шít. Гэтэл хүн төрлөختөнд сошиал харилцаа, сошиал ертөнц гэдэг цоошин ийм харилцаа үүсэж байна. Тэгэд энэ дотор томчууд бид нар бол одоо янз бүрээр хилүүлээ даагад гарч болдгиймээ гэхэд яг тэр хамгийн эмзэг өсвөр насндаа байгаа хүүхдүүд маань энэ сошиал орчны дарамтыг үнэхээр даахгүй болж байгаа. Бидний хүүхэд наснд ямар нэгэн байдлаар шоглож гадуурхагдах юм бол бид нар шаналдаг байсан. Би одоо өөрхөн хүүхэд насыг бол одоо санаж байна. А гэтэл зах хязгааргүй олон хүмүүс хардаг. Зах хязгааргүй энэ бүр ингээд Америкт ч байсан ах дүү нь харчдаг, Европт ч байсан хүн мэдчихдэг. Ингээд цахимаар ингээд бүр ингээд мөшөвдөг. Гэрн нүүгээд ч арилдаггүй, сургууль шилжээд ч болдоггүй, улс орон дамжаад ч одоо болдоггүй. Ийм хэцүү, ийм одоо дарамтыг өнөөдрийн одоо өсвөр насны хүүхдүүд маань үрээд явж байгаа байхгүй юу? А бидний 16 онд цахим гадуурхал цаашаа гэдэг ажлыг хийж хахад одоо томчуудын тэр муухай үг хэллэгээр би бинийгээ халттай группүүд нээгээд би бинийгээ одоо үгээр ингэж одоо бүлэн буюу гадуурхаж байгаа ийм хүүхдүүдийн группүүд байгааг хүртэл цагдааг өрхөө газраас илрүүлжсэн. Тэгэхээр томчууд бидний сошиал харилцаанд оролцохдоо бидний хүүхдүүд харж байгаа хүүхдүүд дуурайж байгаа гэдгийг одоо ерөөсөө мартаж болохгүй. За тийм учраас энэ өнөөдрийн хүүхд хамгааллын тухай хуулийн 8 дугаар зүйл залтан дээр захин одоо хамгааллын талаар нэг хэдхэн залт байгаа. Энэ бол одоо хангалтгүй болсон. Тийм учраас захин орчинд хүүхдийн эрхийг хамгаалах бие даасан хуультай байх ёстой гэдэг ийм бий байр суурьтай байгаа. За энэ хуулийг одоо батлуулах тандалт судалгааны ажил ингээд хийгдэж байгаа. За таны саяны хэлсэн гэр бүлийн тухай хуулийг шинжилэн одоо батлуулах зайлшгүй шаардлагатай. Мөн одоо хөшлийн бэрхшээлтэй хүний эрхийг хангах тухай хуулийг шинжилэн батлуулах зайлшгүй шаардлагатай гэж харж байгаа. За юуны төрөнд энэ одоо хуйлуудыг энэ хавар өргөн барьд юм уу? Намрын чуулганд бол заавал хилцүүлэх шаардлагатай гэж харж байгаа. Урилга хүлээн авч ярилцсан танд баярлалаа. За тэгэхээр үзэгчдээ бид сэдв шийдэл ярилцлахын энэ удаагийн дугаарт хүүхэд хамгааллын асуудлаар Усыг хурлын гишүүн Баяр Сайхантай ярилцлаа. Анхаарал тавьсанд баярлалаа.